За намайг их цэцэг гэдэг. Би өнөр үл хүүхдийн төвийн сэтгэл зүйчээр ажилладаг. Одоо 5 дахь жилдээ ажиллаж байна. За би бол одоо 15-аас 18 насны охид төвүүдийг хариуцж ажилладаг байгаа. За энэ урлагийн сэтгэл сургалтанд суухаас өмнө ерөөсөө одоо тоглоомоор буюу эсвэл дуу дуулуулад эсвэл зураг зурулаад хүүхдийг одоо эмчилтийн байна, бас оншилтын байна гэж ойлгодог байлаа. Харин сургалтанд сусны дараа бол энэ үйл явц бол маш нарийн үйл явц, тест дараатай, зорилготой, төлөвлөгөөтэй, бас одоо мэргэжлийн хүн хийх ёстой байна гэдгийг олж харлаа. Мөн одоо урлагийн сэтгэл зүйд бол хүний хизээж шүүмжилдэггүй, бас оншилдэггүй, нарийн одоо ийм үйл явц процесс байна гэдгийг бол олж харлаа. За манай төвийн хүүхдүүд бол одоо бага насндаа янз янзын орчноос ирсэн сэтгэл санааны болон бие махбодын мөн үйл хайх хэлбэрийн олон төрлийн одоо энэ хүчирхийлэлд өртсөн, тэрнээсээ болоод одоо сэтгэл санааны хувьд бол траума авсан, гэмтэл зочрол авсан ийм хүүхдүүд байдаг. За тэр одоо сөрөг мэдрэмжүүдээ бол одоо бие дээр ингээд мэдэрсэн, тэрийг бол зөвхөн үгээр бол хилээд ярих одоо бүрэн боломжгүй байна гэдгийг бол саяны сургалтнаас бол би ойлгож авлаа. Тэгэхээр бол урлагийн сэтгэл зүйн гэдэг зүйл бол одоо өнгө, хэлбэр, дүрс, мөн одоо тоглоом, дуу, биеийн хөдөлгөөн гэх мэтлэн олон төрлөөр тэр сэтгэлийн биеийн таагүй мэдрэмжийг бол гаргаж олд юм байна. Тэрийг гэхдээ одоо маш нарийн үйл явцаар болгоомжтой мөн мэргэжлийн хүн хийх ёстой байна гэдэг бол чухал зүйлийг ойлгож авлаа миний хувьд.